Үзүүдээ. За багш нь өнөөдөр та бүхэнд өнгөрсөн өдрүүдэд өгсөн даалгавраас даалгавар дээр зарим нэг дасгал дээр нэмэлт тайлбар өгье гэж бодлоо. За та нар 4 сарын 7-ны 1-р болохыг хараарай. За 3 өдөр бүгд нийлээд 2700 кг алим хөдөлгдсөн. Түүний 1-р өдөр нь бүх алимны 18.7 хэсгийг, 2-р өдөр нь үлдснийг нь хадгалчаа. 3-р өдөр хэдэн килограмм алим хөдөлгдсөн бэ гэсэн бодлого байна. Гэтэл энэ бодлогыг утгатай бид нар сайн анхаарах хэрэгтэй гэж үүдээ. Энэ бодлогынхаа 18.7 хэсгийн болохоор ч 1-р өдөр хөдөлгдсөн алим гараад ирнэ. За 1050 кг алим гараад ирлээ тийм ээ. Бүх алимаа 18.7-аар үлдлээ. А 2-р өдөр үлдснийг нь хэлээ. Бүх алимнаасаа 1-р өдөр хөдөлгдсөн 1050 кг алимаа хасахад 1650 кг алим үлдсэн байна. Энэ 2-р өдөр хөдөлгдсөн алим. Тэгвэл одоо 3-р өдөр хөдөлгдсөн алим маань 3 өдөр энэ алимыг хөдөлсөн учраас 1-2-р өдөр хөдөлгдсөн алимын нийлбэрийг бүх алимнаасаа хасах гараад ирэх ёстой. За энэ хэд болсон байна тийм. Тэгвэл 3-р өдөр хөдөлгдөх алим үлдээгүй байж болно тийм ээ. Тэгэхээр бодлого гэдэг бол бидний бас магадлалын боломжоор тухайн бодлого ямар үйл явдал дээр явагдсан бэ гэдгийг бас бид нар сайн анзаарах ёстой. Заавал хариу байх ёстой гэсэн утгаар зарим үгүүд тайлбар тараасан учраас энэ хариу болж байгаа шин. За дараа нас 1-5-ны 5-өн 15. А нөгөө тооны 8-өн 16 бол энэ хоёр тооны алин их вэ гэсэн бодлого байна. За тэгвэл энэ дээр бид нар энэ хоёр өнгөтэй харахад 15 маань 5 тухайн 16 бол 8 тухайн. Тэгвэл 5% нь 15 юм бол 1% нь хэд вэ? 8% нь 16 юм бол 1% нь хэд вэ гэдэг болно. Тэгэхээр 15-аар 5 тухайхад эхний тооны 1% нь 3 гарлаа. Дараа нь 16-аар 8 тухайхад 2-р тооны 1% нь 2 гарлаа. Тэгвэл 3 нь 2-оос их учраас 1-р тоон их юм аа гэдгийг ойлгох ёстой. За бас түүний өмнөх 7 өдрийн даалгавар дээр нэг асуудал байсан. А цэгийн үед энэ тухайн А Ц гэсэн В гэсэн уруулч нэг 90 градус эргэл. Бид нар 90 градус эргүүлэх дандаа цагийн зүний дагуу эргүүлэх ёстой. Тэгэхээр А Ц-ийн үед гэхэд бид нар энэ А Ц-ийг хөдөлгөх ёсгүй. Энд дээр байж аа жишээлбэл А Ц тал маань энд байсан 90 градусыг энд хөдөлгөх ёстой. А Б талбар хэвтэй байсан 90 градус ингэж муужрах ёстой. Тэгвэл одоо энэ цэнхэд дүрсмээр 90 градусаар эргүүлэхэд дүүсэн дүрсэн ийм байх болно. За нөгөө нэг анхаарал нь болохоор тэгш хинтэй аль нэг босоогүй юу хэвтэй тэнглэгийн үед тэгш хинтэйгээр байгуулах. За одоо эндээс харчих. Тэгш өнцгтэй хэвтэй тэнглэгийн дагуу тэгш хинтэйгээр зөөр гэсэн юм. За зөөр байгуулах гэдэг бол өөр янз бүр өгдөг. Тэгэхээр А, Б, Ц гэсэн тэгш өнцгт маань хэвтэй тэнглэгийн үед ихэр үнэн энэ хэвтэй тэнглэг нь энэ байна. Тийм ээ. За энэ босоо тэнглэг. За тэгвэл энэ тэгш өнцгтөө А Ц-ийг харна. Энэ тэнглэгс хэдэн зайтай вэ? 1, 2. Дээр нэгтлэх нь тийм ээ. Тэгвэл энийг А Ц-гээ 1, 2 гэсэн нэгжээр А 1 болгож аваа. Дээр Ц-гээ 1, 2. Адилхан 1, 2 нэгжээр Д 1 болгоод авчна. За тэгвэл В Ц-г нь 1, 2, 3, 4. Ц-г нь адилхан хэвтэй тэнглэгээс 4 нэгцээд байна. Тэгвэл одоо энэ тэнглэгийнхаа энэ цэгнээс доош 1, 2, 3, 4 нэгжлэр вэ? Дараа дахиад 1, 2, 3, 4 нэгжлэр Ц-г В нэгцээд нэрлэх юм. За ингээд тэгш өнцгт маань хэвтэй тэнглэгийн дагуу тэгш хинтэйгээр зөвдлөө. За ингээд та бүхэн энэ 3 сарын 10-наас хойш ТВ хичээлүүд бидний үзэж амжаагүй шинэ хичээлүүд явагдаж байгаа учраас ТВ хичээлээ сайн үзээд тэмдэглэлээ хөдлөө. Багш нараас асуух юмаа сайн асуугаараа. Бид 3 багш нь гуруулаа хариулах бэлэн байгаа. За тэгээд одоо өнгөрсөн 7 өдрийн явагдах хичээлээ маш сайн үзээрэй. Энэ 7 өдрийн дараагийн 7 өдөр хоёр ажиллах тасгал маань 5 дугаарын гээ маань бодож хараахан ажиллах сайн амжаагүй шинэ тасгалууд байгаа учраас багш нартайгаа маш сайн холбоотой ажиллаад ингээд 5 дугаарын шинэ програм үзэх ёстой програм маань ерөнхийдөө баг үзэгдээ дуусгах тийшээ хандаад байгаа учраас бүгдэд маань хичээлдээ маш анхааралтай хандах багш нарт ихээлтэй байна баяртай. Зэ